Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2026 оны 7 дугаар сарын 2-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улс олон улсын сэргэн босголт хөгжлийн банк хоорондын эрчим хүч дөрөв төслийн зээлийн хэлэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын шуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 78 дугаар зүйлд заасны дагуу 2026 оны 7 дугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Жангаавал эрчим хүчний бие даасан байдлыг нэмэгдүүлэх, дулааны станц цахилгаан станцын нүүрсний нөөцийг бүрдүүлж хангамжийг сайжруулахад анхаарах талаар үхэлсэн болно. Монгол улс олон улсын сэргэн босголт хөгжлийн банкны хоорондын эрчим хүч дөрөв төслийн зээлийн хэлэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг байнгын хороонд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд ээ, Монгол улс олон улсын сэргэн босголт хөгжлийн банк хоорондын эрчим хүч дөрөв төслийн зээлийн хэлэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.